цагийн нөхцөл байдалтай уялдуулаад, үйлчлэлийн нөхцөл байдал бас сангу байгаатай уялдуулаад, нэг хэд хэдэн сануудыг бол бас хэлье гэж бодож байна. За, ерөнхийдөө хөдөө орон төхт бас нэг малчтыг зовоож байгаа. За, үйлчлэлтэй холбоотой нэг хэд хэдэн асуудлууд байгаа. За, мэдээж нэгдүгээрт бол дижитал түвшний хангамж нийлүүлэлтийн асуудлууд байна. За, хоёрдугаарт нь үйлс тэжээлийн үнэтэй холбоотой асуудлууд. За, гуравдугаарт мал бахны борлуулалт холбоотой төрөөс тодорхой зохицуулалт хийх энэ асуудлууд байна. За, би энэ дээр нэг 2-3 саналыг хэлэх гэдэг. Тэгэхээр та бүхэнс нэг анхааралтай тэмдэглэж яваад энэ асуудлуудаар ажиллах шандаач ээ. Хурлаач гэсэн мэс энэ дээр бодлого зохицуулалт хийх дээр хамтраад оролцоод явъя гэдэг саналыг хэлэж байгаа. Нэгдүгüүрт үйлс тэжээлийн үнэтэй холбоотой. Үйлс тэжээл одоо хэвийг бол нэг хөдөө орон төхтөнд 30 мянгатай, боодлын үс нэг 18 мянгатай. За, шуудад тэжээл бол нэг 40-50 мянгатай ч гэдэг юм уу, төрлөөс хамаард бол нэг юм үнэтэй байгаа. Тэгэхээр үйлс тэжээлийн үнийг бид нар аль болох хямд байлгах, малчит болоод одоо юу гэдэг нь үйлдвэрүүд бол хямд тэжээл хэрэглэх, малын тэжээл болоод энэ тэжээл авахын асуудал дээр нь бол яалтчгүй төрийн зохицуулалт болоод төрийн дэмжлэг хэрэгтэй байгаад байна. Төрийн зохицуулалт, төрийн дэмжлэг. Тэгэхээр бид нар тэжээл үйлдвэрлэгч нар татварын бодлогоор дэмжлэг үзүүлэл яасан юм бэ? Үндсэндээ Монгол улсад тэжээл үйлдвэрлэж байгаа 5 аж ахуй гэж байна. Майнтек, Түмэн шууд, Алтан тарай, Мил хаус, Баялаг физ гэдэг. Бид нар хэд хэдэн аж ахуй нэгжүүдтэй нь уулзлаа. Түмэн шууд болоод Баялаг физ болоод Майнтек гэдэгт уулзлаа. Эдний хувьд ярьж байгаа зүйл бол бид нар энэ дээр энэ тэжээл үйлдвэрлэлтийн үн өртгийг бууруулахын тулд магадгүй одоо юу гэдгийг дотоодын нөөтийг нэг 10% нь бол зөвхөн одоо дотоодод үйлдвэрлэсэн үндэсний тэжээл үйлдвэрлэл болоод энэ бүтээгдэхүүн дээр нь бол хөнгөлтийг бий болох юм бол магадгүй өнөөдөр бид 30 мянгаар борлуулж байгаа тэжээлийга дахиад нэг 10 бууруулад 27 мянга ч гэдэг юм уу, энэ боломжийг бол бүрдүүлэх боломж олцоод байгаа. Энийг одоо импортоор орж иж байгаа, Оросоос орж иж байгаа хям тэжээлтэй өсдөг боломжийг бий болгож өгөөч гэдэг асуудал хэвээд байгаа. Тэгэхээр энэ бол цэвэр үндэсний үйлдвэрлэлийг хамгаалж байгаа. Нөгөө талдаа бид нар зөвхөн тэжээл үйлдвэрлэж байгаа үйлдвэрлүүд энэгээр одоо юу гэдгийг тодорхой үнэ бууруулж байгаа асуудлууд биш, малчит тэнцээс одоо юу гэдгийг хямд хэжэл авах асуудлууд биш. Энэ бол цэвэр хүнсний үйлдвэрлэлийг дэмжих бас бодлого болж байгаа. Яагаад вэхэр өндөг сүв дахиад мал махны энэ асуудлууд чинь бүгд л бас тэжээлтэй холбоотой. Фермерийн аж ахуй бүгд тэжээлтэй явж байгаа. Тэгэхээр бид нар цаашдаа бол өндгийн чүн дээр, сүвний чүн дээр, дахиад дахианы махны чүн дээр, мал махны үн дээр ч гэсэн дахиад энэ нөтөр бол дэмжих бодлого боломж олцсон. Зөвхөн тэжээлээр дамжаад боломж болцоо бүрдэх ийм болцоо байна гэдэг зүйл харагдаад байна. Тэгэхээр энийг нэг анхаарч үзэж та бүхэн болж өгвөл засгийн газар, сангийн яам хамтарч байгаа та бүхэн хүн гац гаргалгаа шийдэний нэг 7 хоногт оруулж ирвэл улсын хурл гэсэн энэ дээр шуурхаан хандаад явах боломж болцоо байна гэсэн санал байна. Нэгд. Хоёр дахь асуудал нь мал махны борлуулалтын асуудал дээр нэг төрөөс бид нар зохицуулалт хийх асуудлууд яг одоо бол 70-80 мянган экспорт метр гарах боломж олцоо байна гэж. Энэ сайн. Квоткуу хориог болсон. За, одоо харин бид нар гадагшаа мал мах гаргаж байгаа үйлдвэрүүдийг энэ хүндэрсэн аймагуд дээрээс татан авалт хийх гэдэг юм уу, тодорхой зохицуулалт чиглүүлтийг хийх боломж олцоо байна уу? 10 аймаг 100 гаруй сумын асуудлууд байгаа даа. Нийт одоо сум нь хүндэрсэн учраас, үйлчлэлд хүндэрсэн учраас нийт малынхаа бараг 40-50% нь бол бойлцсон байгаа даа. Одоо бид нар төрөөс энэ бойлцсон байгаа мал махан дээр нь дэмжлэг туслацаа үзүүлээд борлуулалтын дээр нь жоохон зохицуулалт хийх шаардлага байна гэж хараад байгаа. Яг үүнтэй адилхан дизель түвшний хангамж нийлэл томс байгаа энэ цаг үед дээр бид нар хүндэрсэн байгаа 10 аймаг болоод 100 гаруй сумдууд дээр дизель түвшнийх нийлүүлтийн нэмэгдүүлж өгөөд магадгүй одоо төв сүрэн газруудынх нь бол нийлүүлтийн баг зэрэг хязгаарлаад хөдөөдөө хүндэрсэн үйлчлэлд хүндэрсэн сумдууд дээр нь гэдэг юм аймагуд дээр нь төлхөө анхаарат явах боломж болцоо байна уу гэсэн ийм л гурван саналыг хэлсэн.